Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Анхааралтай сонсоорой. Юу дуугарсан бэ? Өмнө нь сонсож байсан уу? За, тэгвэл юу дуугарсныг хамтдаа харцгаая. Болор эрдэнийн хүлэг морины дуу авиа байсан байна. Анхааралтай сонсоорой. Юу дуугарсан бэ? Манай хүүхдүүд таасан байх аа. Юу дуугарсныг харцгаая. Ишигхэн байна шүү дээ. Дуугаа дуулахаас өмнө хоолойн дасгалаа дуулан дуулахдаа бэлдэцгээе. Хөөрхөндөө хоолойн дасгалынхаа үгийг багш нь хэлээд өгье. Анхааралтай сонсоорой. Ишигхэн хөөрхөн дөө. Дагаад хэлээрэй. Ишигхэн хөөрхөн дөө. Сонсоорой. Хургахан хөөрхөн дөө. Дагаад хэлээрэй. Хургахан хөөрхөн дөө. За, одоо нийлүүлээд хэлье, хүүхдүүд ээ. Багшийгаа дагаад хамтдаа хэлье шүү. 3 и Ишигхэн хөөрхөн дөө. Хургахан хөөрхөн дөө. Унагахан хөөрхөн дөө. Хөөрхөн дөө. За, одоо бүгдээрээ хоолойн дасгалынхаа аялгауг сурцгаая. Дуулахаасаа өмнө сандалныхаа 3-ны 1 дээр суугаад хөлөө улаар нь гიშгээд нуруугаа цэхлээд суугаарай. Багш нь эхлээд дуулаад өгье. Анхааралтай сонсоорой, хүүхдүүд ээ. Ишигхэн хөөрхөн дөө, хургахан хөөрхөн дөө, унагахан хөөрхөн дөө, хөөрхөн дөө. За, одоо бүгдээрээ багшийгаа дагаад дуулаарай. 3 И Ишигхэн хөөрхөн дөө, хургахан хөөрхөн дөө, унагахан хөөрхөн дөө, хөөрхөн дөө. Давтаад дуулъя. Ишигхэн хөөрхөн дөө, хургахан хөөрхөн дөө, унагахан хөөрхөн дөө, хөөрхөн дөө. Сайн байна. Одоо багштайгаа хамтдаа дуулъя. 3 И Ишигхэн хөөрхөн дөө, хургахан хөөрхөн дөө, унагахан хөөрхөн дөө, хөөрхөн дөө. Давтаад дуулъя. 3 И Ишигхэн хөөрхөн дөө, хургахан хөөрхөн дөө, унагахан хөөрхөн дөө, хөөрхөн дөө. Өмнөх хичээлээр сурсан Батболдын хөгжим, Од сүрэнгийн шүлэг, Шагай наадгаа дуугаа дуулцгаая. Үг аяыг аз заяа. Таван төлийн дуугаа шинээр сурнаа. Багш нь хүүхдүүддээ таван төлийн дууныхаа 1 2 дугаар бадгийг дуулж сонсгоё. Хоёр дугаар бадгийг дуулъя. Дууны шүлгээ зургийн дагуу анхааралтай хараад багшийгаа мөр мөрөөр нь хэлэхээр дараа нь дагаж хэлээрэй хүүхдүүд ээ. Эхлээд багш нь хэлээд өгье. Сонсоорой. Хөх халзан ишиг дагаад хэлээрэй. 3 и хөх халзан ишиг сонсоорой. Хадны өөдөө цойлно. Дагаад хэлээрэй. Хадны өөдөө цойлно. Нийлүүлээд дагаад хэлээрэй. Хөх халзан ишиг хадны өөдөө цойлно. Дараагийн мөрийг хэлье. Сонсоорой. Намайг дуудаад мэ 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 давтаад хэлье. Намайг дуудаад мэ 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 давтаад хэлье. Намайг дуудаад мэ мэ мэ. Дууныхаа аялгууг сурцгаая хүүхдүүд ээ. Мөр мөрөөр нь дуулна шүү. Эхлээд багшийгаа анхааралтай сонсоорой. Хөх халзан ишиг. Дагаад дуулаарай. 3 и хөх халзан ишиг. Давтаад дуулъя. Хөх халзан ишиг. Дараагийн мөрийг сонсоорой. Хадны өөдөө цойлноо. Дагаад дуулаарай. 3 и хадны өөдөө цойлноо. Давтаад дуулъя. Эхнээс нь давтаад дуулъя. 3 и хөх халзан ишиг хадны өөдөө цойлноо. Давтаад дуулъя. Хөх халзан ишиг хадны өөдөө цойлноо. Дараагийн мөрийг сонсоорой. Намайг дуудаад мэ мэ мэ. Дагаад дуулаарай. 3 и намайг дуудаад мэ мэ мэ. Дараагийн мөрийг сонсоорой. Намайг дуудаад мэ мэ мэ. Дагаад дуулаарай. 3 и намайг дуудаад мэ мэ мэ. Сүүлийн хоёр мөрийг нийлүүлээд дуулъя хүүхдүүд ээ. 3 и намайг дуудаад мэ мэ мэ. Намайг дуудаад мэ мэ мэ. Дуугаа эхнээс нь дуулъя хүүхдүүд ээ. 3 и хөх халзан ишиг хадны өөдөө цойлноо. Намайг дуудаад мэ мэ мэ. Намайг дуудаад мэ мэ мэ. Давтаад дуулъя. Хөх халзан ишиг хадны өөдөө цойлноо. Намайг дуудаад мэ мэ мэ. Намайг дуудаад мэ.. гэж хэлье, хүүхдүүд ээ. Аав ээжүүд ээ хөөрхөн үрстэйгээ хамтдаа дуулан бүжиглээрэй.